卷，咱们这不这一回给。За бичлэг үзнэ. Тэгээ тийм ээ. Миний бичлэг бол 15-аас дээш орж болохгүй. Дэн. What the heck? Хоёлын хоёлт нь үлдсэн. Name gun. What the heck? Bomb mode. Oh, bomb mode. Wait a minute. Bomb mode for rushed. Jump it out. It didn't go out. Carbo. Oh, bro. Тэгээд тэр хүмүүс хаагаар орч шүү. Энэ хэвчлэн энэ чинь. Арван тавар үлдсэн.
Sigur. Nu, nu.
Зөв байлдан болж байна. Ганы бууд сэтгэлийг бууцсан. Баяры бууцчлаа шин. Юу? Is it fun? Yes.